Сайн бацхан үзэгч сонсогч уншигч та бүхэндээ бэлтгэн хүргэдэг 100 асуулт нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар эхлэхэд бэлэн болоод байна. Манай өнөөдрийн нэвтрүүлгийн зочноор Өмнөгов аймгийн засаг дарга Нанзадын Наранбаатар хүрэлцэн гэж оролцож байгаа. Сайн байна уу танд энэ өдрийн мэндийг хүргье. За сайн байна уу энэ өдрийн мэнд хүргье. За энэ замдаа сайн явж ирүү та. Сайн ирлээ. За зам харгу дажгүй байна уу? Яа дажгүй. За цуслан сайхан тавтай байна уу? Сайхан байна. Энэ үйл ер нь их сайхан дулаахан үйл болсон. Тэгээ хавартаач гэсэн шороо шуурах гайгүй. За ингээд нэвтрүүлгийн маань урилгыг хүлээн авч нэвтрүүлэгт маань хүрэлцэн ирж оролцож байгаа. Танд маш их баярлалаа. Баярлалаа. Ингээд би нэвтрүүлгийн туршид танаас 100 асуултыг асуув. Та надад 100 хариултыг өгнө. За. Ингээд хоёул өнөөдрийн нэвтрүүлгийг эхлэе да. Тэг. За өвөл ер нь хэр болж өнгөрөв Өмнөгов аймагт? Ер нь намайг хүүхэд байхад бол их л цас ордог хүүтрдэг байсан. Аймгийн хот тал дээр байгууллагууд цасны баяр зохион байгуулж төрөл бүрийн тэмцээн уралдаан зохион байгуулдаг байсан. Сүүлийн жилүүд одоо энэ дэлхийн дулаалтай холбогдоод ер нь их хүүтрхээ болсон. Тэгээ цасан бүрхүүд бол нийт нутгийг энэ жил бүрхээгүй. Ууларх газруудаа л цас орсон. Бусад нутгуудаар тал хэр говийн бүсүүдээр бол цас орсонгүй гэж хэлж болно. Их дулаахан бол. За орон нутгаас ирсэн хүн байна. Бас орон нутгийн сонио ачнаас хоёлаа өнөөдрийнхөө нэвтрүүлгээр бас төлхөө ярих болов гэж би өвдө бодож байна. За хавар хичнээн төл боожуулж аваа аймгийн хэмжээнд. Манай хоны эцэст Өмнөгов аймаг 31 онд байгуулагдсан цагаас хойш түүхэндээ мал сүрэг 5 төрөл дээр өнгөрсөн жилд өсөж 3 сая толгой төрсөн. Тэгээд энэ хавар бол бид сая 200 мянган толгой төл хүлээж авах ийм төлөвлөгөөтэй. Тэгээд мал төлөлт бол үндсэндээ дуусч байна. Төлийн хорогдлогоо цаг сайхан дулаахан байсан. Хоёрт нь бол энэ цар тахлын улмаас сургууль цэцэрлэг хүүхдүүдийн хичээл сургуулийг карантинснаас хүүхдүүд бол гэртээ хөдөө эмээ өвөө дээр аав ээж дээр одоо энэ өвлжсэн хавардсан тэд нар манаас маш их тусалсан төлөв ажиллахад. Тийм учраас төлийн хорогдол эндэгдлэгөө төлөө бүрэн хүлээж авсан. За дэлхийн даяарл одоо энэ цар тахлын аюултай COVID-19 гэж вирус одоо айхтар байна. Тэгэхээр Өмнөгов аймгийн хэмжээнд урьдчилан сэргийлэх арга хэмжээг ерөнхийдөө ямар хуу арга хэмжээнд хийж хэрэгжүүлж явах юм? Манай Өмнөгов аймаг бол бас онцлог бүгд наримт хятад ард улстай хоёр хэлийн бомбтоор одоо холбогддог. Энүүгээр одоо уулуурхайн экспорт бол маш их хэмжээгээр хийгддэг. Гэт он гараад одоо энэ COVID-19 энэ цар тахлын одоо эхэлсэн анхны одоо улс бол энэ хятад улс урд хөрш манайтай одоо яг хэлж байгаа. Тийм учраас улсын онцгой комисс болон аймгийн онцгой комиссоос яаралтай одоо шийдвэр гаргаж урьдчилан сэргийлэх арга хэмжээнүүдийг авсан. Хамгийн түрүүнд бол энэ нүүрс баяжмлынхаа экспортыг бол төр хугацаагаар зогсоосон. Тэгээд урьдчилан сэргийлэх арга хэмжээг авч одоо өнөөдрийн хүртэл бол урт талаасаа ямар нэгэн байдлаар хүчний халдварыг бол оруулаагүй. Маш сайн урьдчилан сэргийлэх арга хэмжээ авсан. Аймаг орон нутгийн онцгой комисс, сумдын онцгой комисс, манай аймагт үйл ажиллагаа явуулдаг уулуурхайн компаниуд бид хамтарч энэ төсөв мөнгөний асуудлыг шийдэж хил бомбтынхаа байгууллагуудын хамгаалах хэрэгсэл, ариутгын бодис одоо бүх зүйлийг одоо 100% сайн хангаж өгсөн учраас бид бол ямар нэгэн эрсдэл орж ирэхэд тулгархад бэлэн одоо байгаа гэж ойлгож болно. За та манай нэвтрүүлгийн үзэгчдэд гэр бүлийнхнийгаа нэг танилцуулаач. Би одоо 3 хүүхэдтэй. Тэгээд одоо амбул тавуулаа. Байн хүүхдүүд маань одоо сургуульд сурагчд. Тэгээ одоо ингээд энэ өвчнөө одоо 20 цэрийн нөхцөлд бол гэрээрэл одоо хүүхдүүд маань байж байна. Хамгийн бага маань одоо 1-р ангид энэ жил 9 орсон. Тэгээ бид одоо энэ телевизийн хичээл дээрээс нь одоо зав заагаараа
эхнэр бит хоёр хүүхдийнхээ хичээлийг бас хоцроохгүй байх талаар бас багшд нартай холбогдож гэрээр одоо сургалтуудыг явуулсан. Одоо ямар ч байсан маш сайн уншаад тоовод одоо сурцсан байна. Өөрийнхөө 1-р ангийн програмын хэмжээнд бол сурсан байгаа. Тэгээ 2 охин бол одоо 8-9-р ангийнх. Тэд нар одоо өөрсдөө биеийн дагаад гээ багштайгаа цахимаар холбогдоод дээлийн хичээлээ үзээд тэгээ бас одоо оцрогдолгүй програма нөхөд ингээд явж байгаа. Гэр бүлийн хүн юу вэ? Манай гэр бүлийн хүн бол үндсэн мэрэгжил нь бол түүх нийгмийн одоо багш мэрэгжилтэй Монгол Улсын их сургуулийг төгссөн. Тэгээ одоо энэ мэрэгжлэрээ аймгийнхаа одоо 3 дугаар сургуульд мөн одоо тухайн үеийн мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвүүдэд одоо хичээл заагаад тэгээ одоо бол төрийн захиргааны албанд аймгийнхаа татварын албанд одоо ажиллаж байна. Улсын байцаагчаар ажиллаж байгаа. Таны өөрийн мэрэгжил? Би 1992 онд 10 жилийн сургууль Өмнөгов аймгийнхаа 1-р 10 жилийн сургуулийг төгсөөд тэгээд цэргийн их сургуульд бол элсэн орсон. Тэгээд цэргийн их сургуулийн арт тал эдийн засгийн танхимд 4 жил суралцаад ингээд цэргийн арт тал эдийн засгч гэсэн одоо мэрэгчлэр төгссөө. Миний мэрэгжил бол одоо энэ цэргийн анги байгууллагын арын алба, одоо ховтос, хоол, хүнс, шатхуун, санхүү гэсэн асуудлуудыг хариуцдаг одоо ийм мэрэгжилтэй. Яг л аж ахуйн ажил гэдэг үнэ мэрэгжил байна. Тий, аж ахуйн ажил доогт төлөх үү. Ер нь багтаа ямар мэрэгжилтэй болъё гэж бодож байсан та? За багтаа манай аав бол жолооч юм. Тээврийн тэргэл одоо олон жил барьсан. Зийл 130 машинаар одоо тээвэрт явдаг байсан. Тухайн үеийн барилга угсралтын контор гэж одоо Өмнөгов аймагт их барилгыг сүндэрлүүлсэн том аялал. Түүний одоо нэг гишүүн болж одоо олон жил ажилласан. Тэгээ хар багасаа л аавынхаа кабинд явж энэ одоо хангай нутгаас барилгын материал, мод хангай аймагуудаас татах гүйплэх ажлыг одоо хамт явж кабинд нь одоо өссөн гэж хэлэхэд болно. Манай доод талын дүү бас эрэхтэй. Ингээд бит хоёр бол ер нь аавын кабинд л өссөн. Тэгээд багадаа бол аав шиг жолооч бол гэж боддог шээ. Тэгээ яванда сонирхол өөрчлөгдөөд аав маань ч зөвлөдөг байсан. Одоо миний хүүхдүүд эрдэм ном сайн үзэж их дээд сургуульд орох хэрэгтэй. Тэгээ аав шиг бол одоо ингээд жолооч болж болохгүй. Энэ бол сайхан мэрэгчлээ. Та нарыг өсгсөн хүмүүжүүлж хоолнд хүргэсэн сайхан мэрэгчлээ. Энэ жолооныхоо энэ ажилд бол их дуртай манай. Техникийн маш их сонирхолтой хүн. Гэхдээ 2 хүүгээ бол их сургуульд оруулна гэсэн. Тийм учраас одоо бид их сургуульд орсон. Тэгээ би багасаа манай аббас одоо энэ спорт их сонирхож, ялангуяа энэ мото спорт, уулын спорт, шүхрийн спортоор хичээлдэг. За тэгээд одоо аавыгаа дагаж одоо бас энэ спортыг бас их сонирхож явсан. Тэгээд аймгийнхаа хөнгө атлетикийн секцэнд одоо хөнгөнөөр хичээлж байсан. Дараа нь одоо энэ турникээр одоо тэр үед хүүхдүүд одоо их хичээлдэг. Манай байрны хүүхдүүд бол ер нь бүгдээрээ турникэнд дүүжлээстэй байдаг байсан хичээлийн бус цагаар. Тэгээд 10 дугаар ангийн конкурс эхлэхээс өмнө хавар эрт цэргийн сургуулиас цагдаагийн сургуулиас одоо урьдчилж судалгаа хийж хүүхдүүдийг бүртгэж байна гэсэн одоо ийм юг сургууль дээрээс сонсоо тэгээд шалгалт өгсөн. Тэгсэн гүйлт хөнгө атлетик тэгээд энэ төрнөөхний дасгалуудыг шалгалт авсан. Тэгээд энд нь тэнцсэн урьдчилсан байдлаар тэгээ конкурсыг чинь харна. Хичээлүүдээр одоо ерөнхий эрдмийн хичээлүүдээр ямар байх нь тэн дээр хангалттай байвал авнаа гэсэн. Тэгээд конкурст орж одоо шалгалт өгөө тэнцсэн. Тэгээд цэргийн их сургуульд одоо сонсогч болж орсон. Бас багын хичээлжсэн зүйлүүд хэрэг болж тээ. Тэгсэ. Хүн болгонд хэлэх дуртай үг гэж байдаг. Таны хувьд ямар үг гэдэг бол? Хариуцлагатай байгаарай л гэж хэлэх дуртай. Яагаад гэвэл би өөрөө цэргийн хүн. Цэргийн сургууль бол тэр чигээрээ л одоо дүрм журам сахилга хариуцлага шүү дээ. За нөгөө талаасаа 6 хүүхдийн том нь
Тийм учраас аав маань тээвэрт явчихна. Ээж маань ус цагуурын албанд техник хийдэг учраас ээлжинд гарна. Тэгээ гэртээ дүүнэрээ одоо харна. Түлээ нүүрсээ оруулна, хоолоо хийн, усаа зөөн гэд энэ одоо бүх ажлыг өөрөө хариуцаад дүүнэрээ командлаад явдаг байсан. Тэгээ бүгдийн ажилд нь одоо хуваарлаад өгч чинь. Гурил тэр нь зуурна, махыг тэр нь мах хэрчин. Тэгээ усандаа тэр явгаад ингээд бүх ажлыг хуваарлж өгөөд аав ээжигээ ирэхэд одоо халуун хоолтой, гэр орноо цэвэрлсэн, түлээ нүүрсээ оруулсан, дулаахан галаан төлсөн байж бидэг байсан. Нэгэн л алдаа гаргуул одоо ажил маань одоо хангалтгүй үнэлгээ аваад ирсэн. Тийм учраас бүгдээрэнд нь одоо хариуцлагатай байх, бүгд хариуцлагатай байх нь хамгийн чухал. Дүүнрээ хичээлээс нь хоцроохгүй, орой цагт нь очиж авахаас ахуулаад бүхэл зүйл одоо амьдралын одоо шаардлага өөрөө тийм хариуцлагатай байхыг шаардна. Хэрэв усгүй бол маргааш өглөө одоо гар нуур угаах ус байхгүй. Хоолоо хийхгүй оройтуулах юм бол одоо хоолгүй хон дүүнэр өлсөн. Өглөө одоо цайгийн нэрт босож чанж өгнө. Тэгэхгүй бол цайгүй явал хичээлдээ хичээл ойлгохтой сурахгүй өлсөд хоол бодоо суучна. Их мэтлээ одоо дүүнрийн ажлыг хуваарлж өөрөө харж зааварлж явж ирсэн учраас хүн болгоныг одоо ч гэсэн ажил дээр мэрэгжилтнүүдээ төрийн албаныхныгаа хариуцлагатай маш зарчимч байх ёстой л гэж одоо хэлдэг. Гэхдээ энэ хариуцлагын тогтолцоо гэдэг зүйл чинь бидний нийгэмдээ бас нэг хэцүү асуудлуудын нэг болсон юм шүү. Хуучин бол яг хөө дээр үед бол бидний багт өөрчлөлийн социализм үед бол хариуцлага алдсан бол тэр хүнд хамгийн ихнийх нь одоо донгодох сануулгах гэдэргээл одоо явдаг л байл шүү дээ. Одоо ер нь энэ зүйл ер нь алсарж байгаа юм шүү. Харьцангуй энэ арчилсан тогтолцоонд шилжснээс хойш бол энэ сахилга бат хариуцлага гэдэг энэ тогтолцоо, энэ зарчим шаардлага бол нэлээ суларсан болов уу гэж боддог. Одоо эрх чөлөө хүмүүсийн одоо дураараа байх, эрх чөлөөтэй байх энэ одоо үндсэн одоо шаардлагууд тавигддаг. Хуучин нийгмийн үед бол захиргаалтын нийгэм гэж хэлдэг байсан шүү дээ. Тийм учраас тэр үед бол бүх зүйлийг нарийн төлөвлөж түүнийг хэрэгжүүлж биелүүлэхийн тулд хүмүүсийг одоо шахдаг, шаарддаг, захиргааддаг нэгсэн. Одоо ийм байсан учраас одоо хүмүүс бүх зүйлийг цаг хугацаанд хариуцлагатай хийдэг байсан байна. Түүнээс хойш бол одоо үед бол бас энэ асуудал нэлээд бас оцрогдсон байх гэж бодож байгаа. Тэгэхдээ хөгжлийн дараагийн шатанд шилжихээр бас дахиад хариуцлага гэдэг юм бий болох. Яагаад гэхээр гадаад бас ажиллаж амьдарч сурч байсан. Тэндээс харж байхад бас хүмүүсийн хариуцлагыг харж байна. Тухайлах юм бол ажилд орох гээд очиход миний одоо хувийн дугаарыг асуун. Хувийн дугаараа өгөхөд боловсон хүчин маань судлаад үзчихдэг. Тэгэхээр миний түүх одоо тэр бүртгэлд бол орцсон байдаг. Би хэр одоо энэ хүн хариуцлагатай хүн юм бэ гэдгийг бол дорн мэдээ гаргаад ирдэг. Тухайлах юм бол гэрэл цахилгааныхаа мөнгийг одоо хоцроож төлдөг. Байрныхаа түрээсийг хоцроож төлдөг. Тэр үедээ аав ээж нь сургууль цэцэрлэгт нь хүргэж өгтөө хоцроодог. Ажил төрлөөсөө хариуцлагагүй хандаад халагдсан. Гэх мэтлэн бүх зүйлүүд нь одоо бичээтэй байдаг учраас тийм зүйл ажиглагдах юм бол түүх намтар дээр нь одоо мэдээллийн санд нь ажиглагдах юм бол соёлтойгоор хэлээд ингээд ажилд авахаас татгалзчихдаг. Тийм учраас л одоо энэ одоо өндөр хөгжилтэй орнууд хүмүүс нь одоо маш хариуцлагатай. Америкийн нэгдсэн улс, одоо Япон гэдэг өндөр одоо хөгжилтэй улсуудын энэ албан хаагч нар энэ иргэд нь одоо маш хариуцлагатай ажилдаг нь бас үүнтэй холбоотой. Өөрийн удирдлагын тогтолцоон ч бас хүмүүсийг хариуцлагатай байлгах дээр одоо түлхүү чиглүүлж өгч явах шиг байна. Манайхан ч бас одоо энэ рүү одоо орох зайлшгүй ийм нөхцөл шаардлага байна. Та бүхэн нүүр номын найзууд юм бэ нэлээ. Нилийн бас цахим орчинд одоо сошиал гэж яриад байгаа шүү дээ тийм ээ. Нилээ идэвхтэй засаг дарга нарын нэг юм болов гэж би хувьдаа таныг харсан. Тэгээ тэндээс нэг зүйлийг би онцолж харсан. Тэр таны хөдөлж явуулаад байгаа E-Ops гэдэг нэртэй юм байна уу? Мөн E-Ops мөн үү? E-Ops. Тийм. Энийний давуу тал нь ер нь юу вэ? Бүх аймгийн засаг дарга нар ер нь ингэж ажилтдаг юм уу?
бусад аймагуудын хувьд одоо сайн мэдэхгүй байна. Манай аймгийн хувьд 2017 оноос хойш e-office гэдэг програмыг нэвтрүүлсэн. Энэ нь бол төрийн албан хэргийг цахим програмаар одоо хөтлөх ийм л одоо тогтолцоо ийм програм байгаа. Тэгэхээр энэний гол ач холбогдол нь бол нэгдүгээр цаг хэмнэн. Би хөдөө явж байна уу? Гадаад явж байна уу? Тэрнээс үл шалтгаалаад интернет холбогдож байгаа нөхцөлд ноутбук гар утсаараа бичиг тоотоо боловсруулж, бичиг тоотоо хянаж явуулж болж байна. Захирамж тогтоол шийдвэрэн одоо гаргаж хянаж явуулж болно. Ажлаанд төлөвлөж болно. Хүмүүсийнхээ үйл ажиллагааг хянаж болж байгаа. Тэгэхээр заавал өрөөндөө суух шаардлага байхгүй болж байгаа. Манай бүх сумд төрийн албанд энэ програмыг нэвтрүүлсэн учраас шийдвэр гарлаа 2-3 минутын дотор л бүх одоо очих хүмүүстэй очиж чинь. Тэгэхээр цаг хугацаа бол одоо маш түргэн одоо болгож хэмнэж өгч байгаа. Тэгэхээр ажил их хурдан явах болцоотой болно. Нэг хүнийг хүлээх шаардлагагүй болно. Хоёр дахь том ач холбогдол нь бол зардал хэмнэж байгаа. Энэ шуудангийн, энэ бичиг цаасны одоо маш их зардал, энэ хэвлэл принтерийн одоо зардал гээд олон одоо гардаг зардлуудыг бол энэ програм үндсэндээ халж байгаа. Одоо тухайлбал миний ширээн дээр нэг ч цаас байхгүй. Өглөө ирээд компьютераас e-office руу ороход одоо миний ажлын төлөвлөгөө гарч ирнэ. За хүмүүстэйгээ тэрүүгээрээ холбогдож харьцсан. Цохох ёстой бичгүүд дестралаад ороод ирнэ. Ингээд засахын засаад мэрэгжилтэн руугаа явуулна. Буцаага засаад ирэнгүүт зөвшөөрөөд бичиг хэрэгтэй очино. Ингээд бичиг хэрэгээс албачиж гараад хэвлэгдээд явах газрууд руугаа явцдаг учраас зардлыг бол маш хэмнэж байгаа. 15 сум руугаа нэг ижилхэн бичгийг одоо бүгд рүү л явуулах нь бүгднгийн шууданд явуулна. Тодорхой хэмжээний тэгээ цаас орно. Тодорхой хэмжээний шуудангийн зардал орно гэдэг маш их одоо зардлыг бол хэмнэж байгаа учраас энэ програм бол маш үр дүнтэй. Манай төрийн албаны одоо хөнгөн шуурхай болгох, хүмүүст нээлттэй болгох энэ асуудал бол энэ програмтай бас холбоотой. Тийм учраас бид одоо бүгдээрээ энэ програмаа ашиглаж одоо бүр бидний албан ажлын салшгүй нэг хэсэг болсон. Машин дотроо явж байсан ч гэртээ байсан ч, агшдсан сайн байсан ч, амралттай байсан ч гэсэн энэ албан ажил бол тасралтгүй явж байгаа. Хэдэн оноос хойш хийж хэрэгжүүлв? 2017 оноос хойш бол энийг нэвтрүүлсэн. 16 оны намар ажил авсан шүү дээ, тийм ээ? Тэгсэн. Ер нь хүмүүс сурахтай хэр байв? Ер нь тэрийг нэвтрүүлсэн захиалга өгөөд програмаа хийлгсэн. Тэгээд хүмүүс нь сургалт хийгээд хүмүүсийн маань сургасан. Дээрээс нь цэвэр одоо монгол хэл дээр хийгдэж байгаа учраас маш ойлгоход амар хэлбэр. Тийм учраас хүмүүс сурах гэж ирсэн зовоогүй. Маш хурдан сурсан. 16 оны намар та ажиллаа авсан. Ингээд 17 онд Өмнөгов аймаг Шилдэг аймаг боллоо. 18 онд Шилдэг аймаг боллоо. 19 онд Шилдэг аймаг боллоо. Сая өнгөрдөг 5 сарын ихээр тавхан нөгөө цом энэтрийг авч иж харагдчихсан. За ингээд ажил аваад бол ерөнхийдөө 3 жил гэсэн үг шүү дээ. Энэ 3 жилд дараалан аймаг Шилдэг аймаг болгож чадчихээ. Үүний нууц юу вэ? Юугаар нь та бүхнийг за нэгдүгээрт нууц нь байна. Хоёрдугаарт юугаар нь Шилдэг аймаг гэж тодорхойлоод байгаа юм. Жил бүхэн энэ засгийн газраас аймагуудын яамдуудын ажлыг бас дүгнэж тэгээд үнэлгээ оноо баал өгдөг. За энэ бол одоо олон төрлийн одоо шалгуурууд байгаа. Энэ төрийн албан хэрэг хөтлөлт энэ иргэд үзүүлж байгаа төрийн үйлчилгээ хэр одоо үр дүнтэй түргэн шуурхай байна уу гэдэг асуудал. Төсөв хөрөнгийн одоо зөрчил алдаа дутагдал, төсвийн орлогоо хэр бүрдүүлж байна уу, хэр оновчтой зарж байна уу гэдэг шалгуур үзүүлэлт. Иргэдийнхэн одоо амьдралын чанарыг дэвшлүүлэхэд юу хийж юу? Ямар бүтээн байгуулалтууд хийж юу? Эрүүл мэндийн салбар, боловсролын салбарын одоо төвшин ямар байна уу? Ажилгүйдэл нь аль хэмжээнд хэдэн хувьтай буурсан байна уу? Гэх мэтлэн олон төрлийн дээрээс нь хамгийн нэг том одоо
оноо эзэлдэг шалгуур үзүүлэлт бол энэ хөндлөнгийн хэрэглэгчийн үнэлгээ гэж юмыг биднээс шалтгааллахгүйгээр засгийн газрын хэрэглэх газраас энэ мэрэгжлийн байгууллагуудтай гэрээ хийгээд тэгээ аймагуудаар явуулчихдээ. Тэгээд тэр нь одоо үнэлгээг энэ сумдуудаар, багуудаар яваад иргэдтэй уулзаа, санаа сэтгэлийн сонсоо, тэгээд судалгаа хийгээд ингээд өнгөө гаргадаг. Энэ их том одоо үзүүлэлт болдог. Тэгээ энэ олон үзүүлэлтийг нийлбэр дүнгээр ингээд оноо байр эзэлдэг. Тэгээ манай аймаг бол сүүлийн 3 жил одоо энэ хөгжлийнхаа үзүүлэлт энэ судалгаагаараа бол бусад аймагт тэргүүлж Монгол улсын тэргүүний одоо аймаг болсон. Улсын төсөвт оруулж байгаа тав охины тус нэмэр жилээс жил дахиад яваад байгаа шиг байх юм. Өнгөрсөн онд улсын төсөвт хичнээн төгрөг төлрүүлүү тав охин. Бас нэг татаас авдгүй хэдэн аймгийн нэг шүү дээ тав охин. Танах тийм ээ. Одоо өнөөдрийн байдлаар бол Өмнө Говь аймаг, Орхон аймаг, Дорноговь аймагуд улсын төсвөөс татаас авахгүй байна. За манай аймгийн хувьд бол улсын төсөвт бид татаас өгдөг аймаг байгаа. За жилд бид нэг 50 гаруй тэрбум төгрөгийн одоо татаасыг улсын төсөвт өөрийнхөө олсон төвлөрүүлсэн орлогоосоо шилжүүлдэг. За хоёрдугаарт бол манай аймагт томоохон одоо компани аж ахуйн нэгжүүд үйл ажиллагаагаа явуулж байгаа. Тэд нар манууд шууд татвараа улсын төсөв рүү бол одоо орлогын албан татвар, нэмэгдсэн өртгийн албан татвар, айлын татвар гэдэг энэ томоохон татваруудыг бол улсын төсөв рүү шууд одоо тушаадаг. Ингээд ярихад бол Монгол улсын эдийн засаг төсөвт бол томоохон одоо хувь нэмэр оруулж байна. Тухайлбал энэ оюут толгой компани, за энержи ресурс компани, Эрдэнэс таван толгой компани, орон нутгийн таван толгой компани, Монголын алт компани, SGS өсөх зоос гээд одоо манай аймагт томоохон одоо аж ахуйн нэгжүүд үйл ажиллагаагаа явуулж байгаа. Эдгээр аж ахуйн нэгжүүд бол улсын төсөвт дөрвтэй одоо төсөв орлогыг бүрдүүлдэг. Манай одоо улсын жилийн нийт төсвийн одоо 40% уул уурхайн салбараас бүрдүүлж байгаа. Энэ уул уурхайн салбарын орлогын 90% бол манай Өмнө Говь аймагаас бүрдүүлдэг. Хамгийн баян аймаг. Хамгийн их одоо уул уурхайн баялагтай Монгол улсын хамгийн том төслүүд хөдөлж байгаа ийм онцлогтой аймгийн нэг. За хамгийн олон бондтой ч гэж. Ер нь хамгийн ингээд ирээд бол Өмнө Говь аймагт хамгийн зүйлүүд их олон л байна л да. Тэр олон том уул уурхай компаниуд, тэр бол том төслүүд ингээд хөдлөө явж байгаа аймаг иргэд нь хэр сайхан амьдарч таны сэтгэлд хүрж гин үү? Өшөө та цаашаа шунж байгаа юу? Өшөө цаашаа бас одоо шунж байгаа гэж хэлж болно. Үнэхээр харьцангуй одоо говийн ард түмэн, говийн одоо байгаль цаг агаар энэ говийн одоо баялаг бол үнэхээр одоо цаглшгүй сайхан, дундаршгүй ийм одоо ариун сайхан нөөцтэй ийм аймгийн хувьд ард иргэд нь одоо сансан хэмжээнд хүртэл одоо бас амьдарч болж чадахгүй байна гэж үздэг. Үүн дээр одоо янз бүрийн л шалтгаанууд, нөлөөллүүд байгаа. Хамгийн түрүүнд бол энэ хууль эрх зүйн орчныг сайн боловсронгуй болгож энэ орон нутгаас ялангуяа газраа ахуулж байгаа энэ одоо аймагуд орон нутаг сум баг руу нь бол аль болохоор илүү хэмжээний одоо боломжийг олгож төсвийг хуваарлж өгөх ёстой юм. Манай төсвийн өнөөдрийн хууль бол төвлөрүүлэх тэ нэгдсэн одоо төсвийн нэгдсэн одоо нэг ийм системтэй. Тэгээ төвлөрүүлээд буцаагаад одоо 21 аймаг бусад төрийн байгууллага яамд руугаа бол тэгшитгэж хуваарлдаг ийм системтэй. Тийм учраас хууль эрх зүйн орчныг бас боловсронгуй болгож тухайн сум баг аймагт нь илүү одоо байгаль орчноо нөхөн сэргийгт нь зориулж тэр хүмүүсийн одоо боловсрол, эрүүл мэнд энэ одоо сайжруулах, амжиргааны түвшингийг сайжруулахад бол өшөө илүү олон ажлуудыг илүү төсвийг одоо манайд хуваарлж өгөх ёстой гэж бодож байгаа. Яагаад тэгэхээр бид одоо малын бэлчээрэн одоо уул уурхайн зориултаар өгж байна. Байгаль орчин үүнийг дагаад бас сүдэж байна, тоосчлт бий болж байна, усны асуудал одоо бий болж байна гэд
Өмнө аймагт хийх ажлууд бол маш олон бүтээн байгуулалтын ажлууд гээд энэ болгон төсөв бол хүрэлцээтэй байж чаддгүй. Өшөө одоо боломжуудыг дээшээ төвлөрдөг одоо татварыг орон нутагт нь үлдээх ёстой л гэж одоо бидний хувьд бас боддог. Түүнийг дагаад аймаг нь бүтээн байгуулалт юмнууд нь сайн байгаад ард иргэдийнх нь бас энэ орлого, энэ амжиргааны түвшин бас илүү байх ёстой л гэж боддог. Гэхдээ энэ хэмжээнд бол хүрж чадаагүй нь хараахан гэхдээ л одоо ажилгүйдлийн түвшин хамгийн багуулсан, ажлын байр одоо олон байна. Ядуурлын түвшин одоо бусад аймагуудтай харьцуул хамгийн багуулсан байна гэд харьцуулах юм бол одоо үзүүлэлтүүд бол хамаагүй илүү байгаа. Тэгэхдээ цаана бас л боцронгуй болох зүйлүүд бол маш байна. Сүүлийн 3 жилийн хугацаанд бас аймгийн хэмжээнд том бүтээн байгуулалтууд хийсэн. Сүүлийн олон жил хийгдээгүй, яригдаагүй байсан аймаг тодорхой авто зам юм гэрэлтүүлгээ шинжлэгдсэн хийгдсэн ажлууд бол зөндөө байгаа тийм ээ. Тэгэд Улаанбаатарт бас анхаарын бохирдлоо бууруулж чадлаа. Засгийн газар хотын удирдлууд бас үүн дээр дөрвтөө сайн ажил хийж Улаанбаатар хот утаагүй болж чадсан. Тав хүртлөөр бууруулж чадсан. Аймагуудыг хараад хахад Өмнөгов аймаг агаарын бохирдлоор бас нэлийн дээгүүр орж байгаа шүү. Үүнийг цаашаа та бүхэн агаарын бохирдлоо ер нь яаж бууруулъя гэж бодож байгаа вэ? Агаарын бохирдлын хэмжээгээр улсын хэмжээнд нэгт хоёрт л явж байгаа л да. Тийм ч бас би заашгүй энэ дээр одоо тодорхой ажлуудыг хийх ёстой. Одоо ингээд бэлэн туршлага байна. Улаанбаатар хотын энэ утаагүй түвшний үйлдвэр. Ийм түвшний үйлдвэр байгуулахаар бид төсөв дээрээ хөрөнгөний суулгасан орон нутгийн төсөв дээр ингээд аж ахуйн нэгжийг байгуулсан. Одоо ингээд бид энэ үйлдвэрээ барих, үйлдвэрийнхаа одоо агуулах одоо тоног төхөөрөмж бүх зүйлүүдийг одоо аваачих, барих, угсрах ийм ажил руугаа тун утахгүй орноо. Тэгээд нүүрс нь бол манай дэргэд бас бэлэн байж байгаа тийм ээ. Тэгэхээр нүүрсний асуудал түүхийдийн хувьд бол асуудал байхгүй. Хамгийн гол нь одоо бид энэ үйлдвэрээ одоо яаралтай барих шаардлагатай. Тэгээд энэ жилээс ирэх өвлөөс эхлээд агаарын бохирдол тодорхой хэмжээнд буурнаа. Нийслэл шиг одоо бид 50% одоо бууруулах, хүртэл бууруулах юм зорилт тавиад ажиллаж байна. За ажил маань гайгүй амжилттай явж байна. Хоёрдугаарт нь бол энэ гэр хорооллууд буюу одоо энэ нүүрс төлж байгаа хэсгүүд рүүгээ дулааны шугамыг одоо ээлж дараатайгаар ингээд тавьж байгаа. Манай Өмнөгов аймаг бол 8 багтай. Ингээд багууд руугаа төвлөрсөн дулааны шугамууд татаад гэр хорооллууд руугаа явуулж байна. Тэгээ эндээс бол гэр хороолд амьдардаг одоо энэ байшин одоо амьдардаг өөрийн хувийн одоо хаус байшинд амьдардаг хүмүүс бол татах ийм боломж нөхцөлийг бүрдүүлж өгч байгаа. Эхнээсээ айлууд холбогдож байна. Мөн одоо үүнийг дагаа цэвэр бохирын одоо шугамыг бас татаж өгч байна. За сумдууд мо ялгаа байхгүй. Энэ жил одоо 100% дэд үтцтэй холбогдсон бүх сум нь холбогдсон бас анхны аймаг болно. Суманд амьдарч байгаа айл яг Улаанбаатарт амьдарч байгаа айлтай бас адилхан нэгдсэн халаалт улаан цэвэр бохирт холбогдох боломжийг бүрдүүлнэ. За мөн дараагийн дугаарт ногоон байгууламжийг нэмэгдүүлэх ажлыг одоо бид хийж байна. Одоо Өмнөгов аймаг бол энэ хүний гараар хийсэн тарьсан энэ ойгороо бол улсын хэмжээнд тэргүүлж байгаа. Энэ жил ч мөн одоо бид томоохон цэцэрлэгт хүрээлэнгүүдийг барьж байгуулахаар одоо ажилдаа орсон байгаа. Ард иргэдээ нэг айл хашаандаа 5-аас доош мод тарих одоо ийм уриалга гаргаа явж байна. За мөн одоо орон нутгийн төсвөр мод тарьсан иргэдэд модны тоогоор нь бас урамшуул болгох одоо ийм механизм хэрэгжилж байна гэдэг. Ингээд одоо ногоон байгууламжийг бий болгох дээр анхаарч байгаа. Дараагийн дугаарт бол энэ тоосчлт агаарын бохирдлыг бууруулахад бий болгох нөлөөлж байгаа нэг зүйл бол энэ шороо тоос энэ зам байгаад байгаа. Тийм учраас энэ гэр хороолол аймгийн төвийн зам одоо энэ гол хүмүүс одоо нэгтэр суусан хэсгүүд энэ бүх газруудаа бид одоо хатуу уучлалтай зам тавьж байна. Хатуу уучлалтай замын хажуугаар явгууны зам, дугуйн зам гэрэлтүүлгийг одоо хамттан тавьж өгч байгаа. Ингэснээрээ одоо агаарын бохирдол тоосчлт бууграх одоо бас боломжтой, иргэд эрүүл орчинд амьдрах болцоотой,
Мөн одоо энэ хамгийн урт одоо дугуйн замтай аймаг болж байгаа. Манай аймаг энэ жилийн эцэст бол 14 км болохын аймгийн төв дотроо. Тэгэхээр иргэд маань одоо эрүүл мэндэ дэмжих, дугуй унах одоо ийм сайхан боломж бүрдүүлж байна. Сүүлийн үед одоо маш их санаачлаг гарч одоо дугуйг хүмүүс их унж байна. Тэгээ дээрэс нь энэ янз бүрийн нүүрс төлөхгүйгээр дулаан гаргадаг энэ компани аж ахуй нэгжүүдтэй судалж хамтарч ажиллаж туршилтуудыг хийж байгаа. Тухайлх юм бол энэ газаар ажилладаг энэ халаагчнуудыг одоо судалж байна, туршиж үзэж байна. За нарны халаагчуд байна. За мөн шалны халаагч гэж байна. Монгол гэрийг хүртэл одоо шалан доорн дэвсээ халаадаг төхөөрөмжүүд байна. Ингээд энэ халаадаг ялангуяа шөнийн одоо 50% хөнгөлтэй тариф одоо өвлийн улиралд манай орон нутгад хэрэгжиж байгаа. Хотод бол 100%. Тэгэхээр шөнө нь тогоо хурааж халаад өдөр нь одоо тэрийгэ бариад бас гэрээ дулаахан байлгадаг төхөөрөмжүүдийг судалж байна гэдэг. Агаарын бохирлыг бууруулахад одоо төрөл бүрийн л арга замуудыг бас судалж байна. Утгагүй үр дүнгүй өгөх хаа гэж бас найдаж байна. Таны үнэт зүйл юу вэ? Үнэт зүйл гэх юм бол одоо ер нь төрийн албан агч олон жил төрд ажилласан учраас ер нь одоо шудраг байх хэвээр, зарчимтай байх хэвээр, хариуцлагатай байх хэвээр л гэдэг зүйл байгаа. Тэгээд энэ зарчмаач одоо баримталж явсан. Багаасаа одоо дүүнраа хариуцаж эзэхтэй тусуулж явж ирсэн. Оюутан болсон ч гэсэн араас дүүнэр ирсэн. Бас бүгдийн л одоо сургуулийн төгсгсөн. Тэгээ одоо төгсөөд энэ байгууллага хамт олонд ажиллаж ирсэн. За ер нь тэгээ сүүлийн жилүүдэд удирдах албан тушаал хийж ирсэн. Тэгэхээр байгууллагын хамт олонны, гэр бүлийн хамт олонны одоо үнэт зүйл болсон одоо энэ одоо хариуцлага, дэг, журам, зарчим, зохион байгуулалт энэ зүйлүүдийг л одоо нарийн тэгээ эв нэгдэлтэй байх гэдэг бол маш том үнэт зүйл байдаг. Гэрүүлдэж, ах дүүнэртж, тэгээд байгуулагдаж, намын байгуулагдаж, бүр томоор ярих юм бол өмнө говьчуудын хувьд ч гэсэн одоо эв нэгдэлтэй байх хэвээр. Энэ бол бидний үнэт зүйл байх хэвээр. Тэгжээж бид нар нэг тийшээ харж иж өмнө тавьсан төлөвлөгөөгөө амжилттай хэрэгжүүл. Хүн энэ амьдралдаа яаж явах нь ер нь юунаас шалтгаалтай? Ер нь манай аав маань одоо байнга л сургаж хэлдэг байсан. Олон дүүнер байгаа жоохон байхад хоорондоо зодтолтон нэгнийгаа шоглон тэгээд аав ээж хоёрт одоо ховлох юмуд гарна шүү дээ. Тэгээд хэнийхэн ч талд бид нар ордгоо байсан. Нэг л зүйл худлаа битгий хэлж бай, хүнийг битгий ховлж бай гэж хэлдэг ус. Тэгээд бид нар сүулдээ ч одоо манай дүүнер одоо нэгнийгаа ховлох, нэгнийгаа одоо муулах одоо тийм байдгүй, алийг хүлээж авдаггүй байсан учраас ингэж одоо бас хэлж сургаж ирсэн. Тэгээ байгууллага удирдаад сүүл ингээ хамт олонтой ажиллаа явж байхад одоо тэр зүйлийг л их толгойд орж ирдэг. Та бүхэн эвтэй бай. Хэнийхэн ч талд орохгүй. Та нар одоо эвтэй хамтаж байж ич нэг баг болж ичил зорилгынхаа ард гарна. Энэ ажил чинь бүтнэ. Тэгэхгүй бол одоо ажил цаашаа явахгүй. Ойлголцол байхгүй бол явахгүй гэж. Ингэж л одоо зарчим барьж явдаг. Тэгээд ажлаа сайн төлөвлөж байх хэрэгтэй. Бөөгнөрт сууж агаад төлөвлөгөөгөө сараар нь, улирлаар нь, жилээр нь сайхан гаргач. Тэгээ энийг одоо яс хэрэгжүүлээд явцгаа. Тэгээд өөрсдөө удирдлагуудны хяналтаан тавиад ингээд явдаг. Тэгж явхад бол бас аливаа ажил сайн бүтдэг. Эргээд алдаа дутагдлын янз бүрийн гарна ажлын явцад тэрэн дээрээ эргэж суугаад тэгээ гарц гаргалгааг нь гаргаад ингээд одоо цаашаа ажил амжуулаад явдаг. Шүүмжлэлт хэр өртөж байна? Яаж хүлээж авч байна? Ер нь одоо шүүмжлүүлэх дуртай гэх юм уу, өөрийгөө хөндлөнгөөс бас хүнээр болж бүтэхгүй байгаа зүйлүүдээ хэлүүлэх бас юм дуртай. Тэгээд ажлаа айл болохоор бас хүмүүстэй тайлагнж ярьж явдаг. Мөрийн хөтөлбөрийнхөө хэрэгжилтийг ерөөсөө жил бүхэн тайлангаа аймынхаа театрт иргэдээ тавьдаг. Тэгээ өөрөө одоо дэлгэцэн дээр хийсэн ажлуудаа гаргаад ингэж байна тэгж байна. Энэ мөрийн хөтөлбөр үндсэн чиглэлгээд хэрэгжүүлэх ажлуудаа дандаа хүмүүсээс асуудаг байгууллага, хамт олон иргэд
тэрнийхэн дагуу төлөвлөлт ажиллаа хийдэг, тайлгнадаг. За тэгээ шүүмжлүүд бол ирдэг. Тэгэхээр мөн одоо өдөр тутмын шүүмжил бас их хэрэгтэй. Тэр нь одоо энэ цахим одоо орчин байна. Тийм учраас энэ цахим орчинд бас нэлээд идэвхтэй байж олон нийтэд харилцах албаа бол ажлаа маш шуурхай өдөр бүр цаг дор нь одоо иргэд мэдээлж бай. Тэгээд иргэд тэн дээр чинь одоо сан сэтгэл одоо уучлалт бичдэг болсон байна. Хажуугаар нь би өөрийнхөө хувийн бас энэ сошиал орчиндөө хийж байгаа ажил төрөл хийх гэж байгаа ажил төрлөө одоо чөлөөтэй дэлгэрэнгүй тавьчихдаг. Тэгээд тэн дээр одоо янз бүрийн үзэл бодолтой хүмүүс байгаа учраас чөлөөтэй сайхан бичдэг. За ер нь магтах хүмүүс нь бол магтнаа болж байна. Энэ бол одоо үр дүнтэй ард иргэд бидэнд бас тустай ажил болсон байна. Гэ амжилт хүснэ. За зарим нэг нь энэ бол одоо нүдэ олоогүй ажил болсон байна. Энийг ингэж хийх ёстой байсан. Ингэсэн бол илүү үр дүнтэй байх байж гэдэг ч юм уу. Энэ бол одоо төсөв их шаардсан үргэлжлэн ажил болсон байна. Энэ ажил одоо их чанар муутай хийгдсэн байна гэдэг. Одоо ер нь хүн бүхэн сэтгүүлч хуулсан. Энэ бүтээн байгуулалт янз бүрийн ажлууд дээр очиод лайв хийдэг ч юм уу зургийг аваад пэйж дээр тавьж байна. Чанаргүй одоо энэ хавтанцар юмнуудаа буруу суулгасан, хагарсан ийм байв шууд тавьж байна. Төрийн албанд үйлчлүүлэх гэж очиод өөдөөс нь одоо төрийн албаа агч жаахан одоо ааш муутай харьцах юм уу? Хүнд сурталтай харьцах юм уу? Тэр хүнийг ямар нэгэн байдлаар таагүй сэтгэл төрүүлж гомдоосон нөхцөл шууд одоо тэрийг бас миний одоо энэ чат руу ч юм уу аль эсвэл өөрийнхөө цахим орон зайд ч юм уу одоо шүүмжлээ тавьж байна. Тэгээ энэ болгоныг харж бас зав зайгаараа уншиж байдаг. Тэгээ эндээс маш их том одоо санаануудыг олж авдаг. Тэгээ тэрийг тэмдэглэж аваад одоо маргаашаас нь эхлээд энэ дээр ийм алдаа дутагдал гарсан байна гэдэг хүмүүсээ цуглуулад ингээ явдаг. Тэгээд хурал зөвлөгөөн дээр заавал хүмүүсийг санал шүүмжийг л асуудаг. Тэгээд энэ нэг хэлснээрээ дараагийн ажлаа бид ямар ч алдаа дутагдaltaгүй хийх. За хувь хүний хувьд ч гэсэн одоо хүмүүс бас одоо шүүмжил хэлж идэг. Тэгээ энэ дээр бас аль болохоор өөрөө бодож цэгэнж дараагийнхаа ажил дээр засаж залруулж явж идэг. Тийм учраас шүүмжил дуртай. За шүүмжил дуртай юм чинь хоёр зүйл асууж идэг. Аймгийн төрийн албан хаагч нар тийм их гадаад явд юм уу? Танай аймгийнх чинь Баян аймгийнхаа юм байна гэл хамаагүй л дэлхийн дэлхийгээр л одоо хэсэг тэнэ явж идэг юм явах юм шүү дээ. Манай аймгийн одоо энэ засаг даргын үйл ажиллагааны 4 жилийн хөтөлбөр дотор зөгийн үр гэж нэг хөтөлбөр байгаа. Ер нь энэ 20 дэд хөтөлбөртэй. Тэрний нэг нь зөгийн үр. Зөгийн үр хөтөлбөрөө ямар зорилготой юм гэхээр энэ төрийн албаа хаагчид биш байсан ч болно. Өмнө Говь аймгийнхаа иргэдээс одоо гадаадад туршлага судлуулах, сургах ийм одоо зорилготой ийм хөтөлбөр. Тэгээд жил бүхэн тодорхой хэмжээний төсөв аймгийн иргэдийн хурлаас бол баталж өгдөг. Тэгээд энэ төсөө одоо бид нар төлөвлөөд ингээд одоо явуулдаг. Тэгэхээр үүнд бол одоо манай аймгийн одоо малчид хүртэл явж одоо туршлага судалсан, газар тариалан эрхлэгч, хүлэмж аж ахуй эрхлэгчид хүртэл судалсан байдаг. Мөн одоо энэ бизнесийн байгууллагын хүмүүс ч одоо явж тэр олон улсын үзэсгэлэн янз бүрийн арга хэмжээнүүд оролцсон байгаа. За мөн одоо сувилагчид хүртэл одоо гадаадын оронд очиж тухайлах юм бол Хил залгаа, Баяннуур аймаг, Өвөр Монголын Өвдөц хорон, Солонгос гээд за багш нар бол одоо ялангуяа англи хэлний чиглэлийн багш нар ер нь 45 багш байдаг аймгийн хэмжээгээр бүгд явсан. Тэрнийг ч одоо үр дүнгээр англи хэлний хичээлээр чинь улстай эсэлтийн ерхий шалгаалгаач манайх нэгд орлоо. Мөн одоо нийт дүнгээрээ ч одоо өнгөрсөн жил бас улстай бусад аймагт тэргүүлсэн. Тийм ч хүмүүсээ одоо явуулж сургах ажил хийж байгаа. Хамгийн урт хугацаатай нь бол 2 жил юунд Тайваны их сургуульд бол 20 төрлийн албан хаагчид явуулаад ингээд энэ 3 сард бол амжилттай төгсөөд ирсэн. Төрийн удирдлагын магистр цол аваад ингээд одоо хятад хэлтэй, англи хэлтэй, хос хэлтэй болж одоо төгсөж ирсэн. Ингээд төгсөж ирсэн залуучууд маань одоо төрийн албандаа эргэж орж ажиллаж бас аймаг орнуудынхаа хөгжилд бас хөв нэмэр оруулаад ингээд явж байгаа. Тэгэхээр 1000 сонсохоор нэг үзэгдэг.
үг байдаг. Тийм учраас би энэ хүмүүсээ ялангуяа төрийн албаагч залуу хүмүүсээ гадагш нь явуулж юм үзүүлж нүд тайлуулъя гэж боддог. Яагаад энэ зөвгөр хөтөлбөрийн санаа хаанаас бий болсон гэхээр би өөрөө гадаад сургууль төгссөн. Ингээ одоо сургуультай одоо зөвхөн монголчууд байгаа. Тэгээ аймагасаа ганцаараа. Тэгээ тэр одоо эрдэмтэн багш нарын одоо энэ зааж байгаа хичээл сургууль, лекц, дадлага тэр орны одоо энэ бүтээн байгуулалт хөгжил хүмүүсийн одоо төрийн үйлчилгээ нийгмийн халамж сургууль цэцэрлэг эмнэлэг гээд бүхэл зүйлд нь би оролцож байгаа. Хүүхдтэйгээ очсон, гэр бүлтэйгээ очсон учраас харьцаж эхэлсэн. Тэгэхээр тэн дээр бүх юмнуудыг маш сайхан шийдсэн байсан. Тэгэхээр би дотроо бас боддог байсан 3 жил сурахтаа. За надад нэг боломж олдвол энэ одоо гол салбарт ажиллаж байгаа хүмүүсээ энэ явуулж ирнэ юм үзүүлж сурах хэрэгтэй юм байна гэдэг энэ бодол төрж исэн. Тэгээд засаг даргуулж мөрөө хөтөлбөрөө боловсруулахдаа зөвгөр гэсэн хөтөлбөр боловсруулж оруулсан. Өнөөдрийн байдлаар өнгөрсөн 3 жилийн хугацаанд 800 гаруй одоо хүмүүс гадагш татгаш явж туршлага судалжээ. Доотлол нь 3 хоногоос одоо 2 жилийн хугацаанд суралцсан, явцгаасан. Олон зүйлүүдийг ирсэн. Тэг үр дүнгүй биш. Бид явуулсан хүмүүсээ авчирч тэр туршлагыг нэвтрүүлэх юу хийж байна, яаж байна, ямар одоо туршлага судалсан, ямар үр дүн өгөө гэх мэтлээ одоо бүгдийг бид нар тайлангийн тавиулдаг. Тодорхой хугацааны дараа одоо үздэг, шалгадаг. Ийм байдлаар одоо бид явж байгаа нь бас аймгийн хөгжилд нэлээд нэмэр болсон болов уу гэж бодож байгаа. Ганц төрийн албаа агч нар биш юм биш үү, тийм ээ? Тэ, иргэд бас явж байгаа. За дараагийн асуулт нь за Наранбаатарын жип ажиллагаа хийсэн байсан баг шүү. Тэ. Аймаг баахан жиптэй болсон гинэ. Ямар мөнгөөрөө яаж авдгийг. Заавал одоо ийм үнэтэй тансаг машин албан хэрэгцээ авах шаардлагатай байдаг юм уу гин. Тэгэхээр манай аймаг бол Монгол улсынхаа хамгийн том газар нутагтай аймаг. Нэг захаасаа нөгөө зах хүртэл 700 гаруй км. Өргөн ууд 15 сумтай, хилийн 2 боомттой. Уул уурхай одоо идэвхтэй үйл ажиллагаа явуулж байгаа 12 одоо компани улбруулалтын үйл ажиллагаа явуулж байна. За дээрээс нь одоо 20 мянган жолооч байна. Ингээд төрийн албыг тэгээд аймгийн 70 мянгаас нөгөө манай аймагт амьдарч түр хугацаагаар амьдарч байгаа 70 мянган 100 гаруй мянган хүн тэнд ажиллаж амьдарч байна. 21 аймаг 9 дүүргийн одоо төлөөлөл байна. Ингээд энэ эрүүл мэндийн үйлчилгээ, энэ төрийн үйлчилгээ бол үнэхээр 70 мянган хүнээр төсөөлөгдөж очдог бол бид 100 гаруй мянган хүнд магадгүй нүүрс тээврийн зам дээр одоо өөр аймгийн жолооч аваарт ороод одоо бэртэж гэмтээ. Тэрийг одоо бид шууд ойрхон эмнэлэг нь юм уу аймгийн эмнэлэг шууд авч одоо эмчлэх ёстой. Тэн дээр одоо нөгөө төсөөлөгдсөн хөрөнгө төсвүүд хийшин зарцуулдаг. Тэр лөө явах унаа тэрэгний асуудал, түргэн шуурхай байх, түргэний тэрэг, энэ галын тэрэг, одоо сүүлийн үед гал төмрийн одоо энэ дуудлагууд бас ихсэж байгаа нь уул уурхайтай холбоотой, төвлөрөлтэй холбоотой. Гэмт тэрэг энэ нүүрс тээвэр, уул уурхайг дагаад бас бий болж байна гэд. Ингээд төрийн алба бол нэлийн бэхжих шаардлагатай юм. Тэгээд энэ төрийн албаны одоо парк шинчлэх автомашинаар хангах ажлуудыг одоо бид өнгөрсөн 3 жилийн хугацаанд бол жил бүхэн дистрата хийж байна. Мөн одоо энэ соёл урлагийн байгууллагуудын одоо энэ одоо тухайлбал соёлын жил гэж өнгөрсөн жил зарлаад 15 сумынхаа соёлын төвд нэг програм маш авч өглөө. Ингэснээр энэ соёл урлагийн үйлчлэгийг багуудаар, малчтаар явж хүргэх юм болцоотой болж байна. Зөвхөн тэр соёлын төв ганцаараа тэр програмыг эзэмших биш. Бусад одоо байгууллагуудаагаа хэрэгцээтэй үед нь хэрэглүүлээд ингээ явах жишээтэй байна. Тэгээд нэг 100 гаруй одоо өнгөрсөн хугацаанд багийн одоо даргын мотоцикл одоо энэ эмнэлгийн түргэний гал унтраах машин энэ гэмтэргийн урчин сэргийлэхэд зориулсан одоо унаа тэрэг гээд ингээ тэгээд одоо зарим байгууллагуудын дарга нарын чип гээд тэгээд туулц сайтай бас машин байхгүй бол замын нөхцөл тэгээд замын зай юу л ихтэй бартаа бол ихтэй аймаг. Тийм учраас энэ тодорхой хэмжээгээр энэ байгууллагуудын унаа тэргийг бол сольж шинчилж байгаа. Тэгээ энийг бол бүгд бол жип биш. Тэгээ тодорхой тооны одоо байгууллагуудад жип авч өгсөн. За тэгээд одоо сургуульд автобус унаа гээд одоо энэ бүгдийг нийлүүлээд жип хөтөлбөр гэж одоо бас шүүмжилж байгаа.
Тэгтээ бол нэг талаар хүлээж авах, нөгөө талаар бол бүгдээрээ жив биш. Тэрийн албаны шаардлагатай техникийг, хангалтыг л одоо тэгж нэрлсэн. Тэгээ говийн зам чи ямар хэлээд тийм ээ? Тий. Аймгаас ч одоо хамгийн их хүн төвлөрж байгаа цагаан хард сүршлийн бүс байгаа. Энэ хоёрын хоорондох зай нь одоо хэд вэ? Аймгаас одоо 360-аас 70 км явж ижил одоо цагаан хаданд очно. Тэнд бол одоо бид байнгын очиж ажиллаж байгаа. Ялангуяа манай цагдаа, эрүүл мэндийн байгууллага, онцгой байдлын газрын бол одоо байнга очиж ажилладаг. Дуудлагч одоо баг өдөр болгон байдаг. Нарбаатарт дургүй хүмүүс ер нь хэрэг байдаг л. Би байх гэж бодож байгаа. Хүн чи ямар доллар шүү дээ. Тий. Хүн болгон таалагдхалгүй шүү дээ. Тий. Таны төвчд хамгийн хэцүү зүйл юу вэ? Төвчд одоо хэцүү зүйл гэх юм бол одоо энэ тэгэхээр төвчгөөс өөр аргагүй зүйлүүд бас байна л та. Тэгээд энэ сүүлийн үед одоо ус чөлөөтэйч болчих. Гүтгэх хүнийг одоо худлаагаар зохиомлоор гүтгэхтэл одоо төвчгд их хэцүү байдаг. Шүүмжил бол нэг өөр тийм ээ. Хийсэн ажлыг одоо зөв буруу алдаа оноотой сайн муу чанар нь тийм гэж юм. Тэрэнд бол би дуртай. Огт хийгээгүй ажлыг одоо хийсэн байна гэж одоо мушингуй ингэж гүтгэхтэл одоо хамгийн хэцүү. Гүтгэн доромжлох. Доромжлох бас хэцүү. Сошиал орчинд одоо хэцүү шүү дээ тийм ээ. Тэр дотроо энэ хүний гэр бүл, үр хүүхэд, эхнэр нөхрийн одоо дайрч доромжилж тэдний зураг хөрөг юмыг тавьж ингэж одоо олон нийтэд худлаа мэдээллээр үтгэхэл одоо хэцүү дээ. Амжилт гэж юу юм бэ? Одоо нэг тодорхой тавьсан зорилт одоо хүрэх төвшөнд хүрэхийг л одоо амжилт гэж ойлгож байгаа. Та өөрийгөө хэр амжилттай яваа гэж боддгоо? За өөрийнхөө хэмжээнд бол амжилттай явж байгаа. Ер нь тавьсан зорилтуудаа бол хүрч яваа гэж бодож байгаа. Таны хамгийн сайн хийж чаддаг зүйл юу вэ? Миний хувьд бол одоо хамгийн сайн хийж чаддаг гэхээр ер нь дээрээс өгсөн байт юм уу, хамт олноос одоо өгсөн одоо үүрэг даалгавар гэх юм уу. Ямар нэгэн одоо ажлыг одоо ерөөсөө биелүүлэхгүй нойр хүрдэг. Тэгээ биелүүлэхгүй ерөөсөө тэр бодогдоод өшөөч одоо зүйл рүү анхаарч чадахгүй болж тэгж одоо төвлөрдөг. Нэг одоо зорьсон, нэг хийх гэсэн зүйлээ бол заавал хийж үж санаа амардаг учраас одоо ямар нэгэн үүрэг даалгавар хүн өгөхөд бол тэрийг биелүүлэхийн төлөө ерөөсөө бүх хүчин чармаалтаа тавьж одоо ажилдаг. Эзээч одоо дутуу хагас гүйцэтгэлтэй байхыг бол хүлээн зөвшөөрдөг. Заавал одоо чанарын өндөр түвшин цаг хугацаанд гүйцэтгэх одоо энэ одоо зорилтыг өөртөө дотроо тавьж ажилдаг. Говийнхан ер нь их тийм сайхан уужуу тайван хүмүүс байдаг юм болов уу гэж би харддаг шүү дээ. Байгалийн зохицолгоогоорч тэр байдаг юм уу? Уур амьсгалаараач тэр байдаг юм уу? Үүнтэй санал нийлэх үү? Тэг нэ ер нь одоо бусад аймгийн хүмүүс ч гэсэн бас хэлдэг. Говийнхаа их уужуу тайван яриан хүртэл бас удаан. Тийм хүмүүс байдаг. Тэгээд тал нутаг манай аймаг бол тэгээд тал нутаг шиг уужуу гэж одоо бас манай ард түмэн ярьдаг. Ер нь говийн хүмүүсийн нэг тийм онцлог байгаа. Манай говийнхан бол одоо үе таалгаан чоож зүүж төгжиж үзээгүй. Мал орхоос хамгаалаад ошлондоо уяагийг хавчуулчаал явдаг. Өдөөний малчин хүн бол хоол цайгаа хийгээд тавиад явдаг. Тэгээ өлсөн цангасан замын хүмүүс орж одоо цай ууж хоол ичээл ингээл явдаг. Ийм л одоо ард. Ийм тайван хүн амар уурлуул яах вэ гэдэг надад санагдаж байна л да. Яах вэ да? Ер нь уурыг аль болохоор төвчдөг. Тэгээд өөрийгөө барьцдаг. Уур хүрхээр юмнууд бас гардаг л да. Тэгээд аль болохоор өөрийгөө бариад төвччихэж, бодчихж тэгээд хэсэг хугацааны дараа одоо аль одоо зөв шийдвэрийн одоо дотроо олон хуулиараа бодож хийж гаргаж хэлэх зүйлэвэл хэлдэг. Үйл хөдлөлөө одоо үйл хөдлөлөөрөө харуулдаг. Тэр доор нь одоо уураа гаргах бас аль болохоор одоо зайлс хийж намжсан дараагаа хариултыг өгч
тодорхой асуудлуудыг шийдвэрлэдэг. Тэгвэл тэр дороо бол буруудна. Америк сургууль төгссөн хамгийн сайн мэддэг хэл англи хэл үү? Тий, англи. Монгол хэл тэгээд англи хэл. Та юунд хамгийн ихээр суралцахыг хүсэж байна? Маань одоо насаараа л одоо жолооч хийсэн. Бүр залуудаа бол жолооны курсын одоо жолооны багшч байсан жолоодлогын. Тэгээд хэлдэг байсан. Одоо ерөөсөө нэлээ настай болсон байна. Би одоо хүртэл машин барьж сураагүй гэдэг. Тийм учраас одоо хүн одоо мэрэгжилдээ эзэн болохын тулд маш олон жил, маш олон удаагийн үйлдэл давтлах сургууль хэрэгтэй юм а гэдгийг л одоо над хэлж загч байсан болов гэж боддог. Тийм учраас одоо хийж байгаа энэ ажил дээрээ би төгсөрчлөө одоо би боллоо гэж хэзээч би боддог. Би одоо хүртэл одоо ажилдаа бүрэн 100% ажлаа өөрийн болгож чадаагүй байна л гэж байнга боддог. Заавал сурж апдейт хийж явах хэрэгтэй юм байна лээ. Тийм ч учраас би тодорхой хугацаанд ажиллаж байгаа. Тэгээд дахин одоо сурсан. Дахиад одоо зав зай боломж байвал сурах сонирхолтой. Бүх юм өөрчлөгдөж хурдан хувьсч. Хүүхдлээс суралцна гэж байгаа шүү дээ, тийм ээ. Тэгэлгүй байх. Таны бахархал юу вэ? Миний бахархал бол нэгдүгээрт энэ сайхан Өмнөгов гэдэг аймаг энэ газар нутаг байгалийн үзэсгэлэн энэ одоо сайхан нутгаараа л одоо бахархдаг. Хоёр тэгвэл энд ажиллаж амьдарч байгаа ажилсаг хөдөлмөрч энэ одоо уужуу тайван энэ говийн ард түмэн байгаа. Тэгээ одоо мэдээж үүний дараагаар гэр бүл аав ээж маань бол орно. Тэгээд үүний дараагаар одоо энэ төгссөн сургууль ялангуяа цэргийн сургуульд орсон цэргийн хүн болсноороо их бахархдаг. Энд бол олон аавын хүүдүүдтэй хамт 4 жил сурсан. Тэнд одоо дээр ах нартай ч байлаа, доороо дүү нартай ч байлаа. Бас эр хүний үзэх ёстой хатуу түүхч үзчихл байлаа. Төвчээрийг одоо шалгасан зүйлүүтэй таарчл байлаа. Тэгээд тэнд олон эрдэмтэн багш офицеруудын одоо энэ сайхан эрдэм мэдлэг эр хүн байх, хариуцлагатай байх, зарчимч шулуун шудраг байх, нөхөртөө хайртай байх, тусч байх. Энэ бүх юмыг одоо цэргийн сургууль зааж өгдөг учраас энэ бол одоо амьдрал дээр хүртэл энэ хэдийгээр одоо энгийн байгууллагад ажиллаж байгаа ч гэсэн заашгүй одоо баримтлах энэ одоо зарчим бол толгой сууж өгсөн учраас энэ цэргийн сургуулиараа бахархдаг. Тэгээ одоо ажиллаж байгаа энэ хамт олон энэ одоо аймгийн засаг дарга, аймгийн хурал, түүний тамгын одоо газрын хамт олон гэдэг энэ сайхан баг хамт олон тэгээд сумдууд төрийн байгууллага, төрийн албан хаагчид маань маш сайн зохион байгуулалттай юм нэгдэлтэй сайхан ажиллаж бас аймгийн шилдэг тэргүүний болгосон бас бахархаж явдаг. Таны айдас юу вэ? Айдас бол яг одоо тэгээд төрийн албан хаагч хүн одоо энийг төрийн алба ер нь Монголын төрд гэх юм уу байгаа энэ хууль бусрамг үйл явдлууд энэ одоо авилга хээл хахуул энэ хүнд суртал ийм юм л одоо тэгээд энэ буруу менежмент буруу удирдлага энэ зүйлүүд л газар авчих байл гэж хэлдэг. Аль болохоор юм цэгц шудраг одоо төрийн алба бол одоо иргэдтэй гэсэн ийм л одоо байх хэвээр. Тэгэхгүй нэг хэдхэн хүний төлөө үйлчилдэг нэг одоо бүлэгэл практик бий болж энэ хөгжлөөс хойш татах вэ? Хоцрох вэ гэдэг дээр маш их айдаг. Таныг энэ цаг мөчид нэг хүнд зориулан баярлалаа гэж хэлээч гэвэл та хэнийг сонгох вэ? Ээжтэй. Одоо бидний өдний хүртэл одоо өсгөж аав маань одоо бурхан болоод бас хэдэн жил болж байна. Тэгээд одоо хүүхдүүдээ өдний хүртэл одоо сайхан өсгөж хүмүүжүүлсэн ээжтэй бол үнэхээр одоо бидний хувьд бол баатар бидний. Ээжтэй л одоо баярлалаа гэж хэлмээр байна. Ямар нэгэн одоо тийм ичдийн одоо хүчээр хэрвээ таны гурван хүслийг
биелүүлэхээр бол та юу хүсв? За ичээр биелүүлэхээр нэг Өмнөгов аймагт нэг сайхан одоо гол мөрөнтэй юм уу томоохон одоо хөсгөл далай шиг тийм далайтай болчмоор. Тэгжиж одоо энэ том төсөл энэ уулуурхаа энэ хөдөө аж ахуйч явна. Ер нь бол орхон говь төсөл энтергээд нөө хангаагаас ус татдаг төслүүдийг одоо хүлээгээл байгаа. Энийг л одоо яарвчлах хэрэгтэй байна. Ус гэдэг бол одоо жандмын нэртэй шүү. За нэгд хүсэл. Тэ. За хоёр дахь хүсэл бол одоо энэ бурхан болсон одоо аавыгаа босгож ирэх, болцоотой бол босгож ирж одоо энэ бидний одоо өөрийнх нь энэ хүч хөдөлмөр, өөрийнх нь сургаалаар явж байгаа энэ хүүхдүүдээ энэ одоо үр ачнараа нэг болдог болоод эргэж хараад тэгээ бид нарт нэг зөвлөгөө өгөөсэй. Тийм ээ, бас биднийхээ энэ ажил төрлийг энэ аймаг орнуудынхаа хөгжлийг нэг харуулах юмсаа гэж одоо бодож байна. Бас хүн нэг өдий зэрэгтэй явна шүү. Тэ. Том аймгаа удирдах явж шүү. Тэ. Гэдгээ бахархалтайгаар нэг сайхан харуулаад. Тэ, хүүхдүүд нь одоо бүгдээрээ л сайхан ажил төрөлтэй нэр хүндтэй хамт олондоо манай дүүнэр бол сайхан явж байгаа. Тийм учраас одоо бид ч баг нь л одоо манай өнгөрөхөд одоо зарим нь оюутан тэр байсан баг. Тэгээ одоо бол бүгдээрээ тэгсээ сайхан гэр бүлтэй, үр хүүхдүүдтэй өнөр өтгөн одоо болж штэ бид хэд бол. За 3 дахь хүсэл. 3 дахь хүсэл маань одоо энэ улс орн маань энэ одоо энэ өндөр хөгжилтэй энэ одоо орнуудын игнэнд төрөх шиг очиос. Гэсэн ийм л одоо 3 хүсэлтэй байна. Ард иргэдэн сайхан амьдраасай. Энэ одоо янз бүрийн одоо асуудлууд нь түргэн шийдэгдэж энэ шудраг бус явдал нь алга болж хөгжлийнхаа зам руу түргэн орж энэ том орнуудын хажуудаа гүйцэж хурд очиос гэсэн. Ийм л 3 хүсэл. Өмнөгов аймагт тулгамдж байгаа хамгийн хэцүү ямар 3 асуудал байна вэ? Хоёул бүр ингээд ирэмтийн 1-р тэр 2-р тэр 3-р тэр гэх. Энэ бүхнийг та бүхэн маань ер нь яаж шийдэж байгаа аймгийн удирдлагууд? За тулгамдж байгаа асуудал бол байгаль орчны асуудал бол хамгийн түрүүнд байна. Дугаарт байна. Энэ том бүтээн байгуулалт уул уурхайгаа дагаад энэ бэлчээр нутаг удаг ус гэдэг одоо том олон асуудлууд гарч ирдэг. Энэ асуудлыг одоо яаралтай шийдвэрлэх хэрэгтэй. Хамгийн түрүүнд энэ 3 стратегийн том орд дээр оюутлогой 5 толгой нарийн сухатын ордоо ашиглаад бусдын нь ер нь хаах хэрэгтэй. Цаашдаа ер нь лиценз өгөхгүй байх хэрэгтэй. Тэгээд тэр бусад сумдуудаа бол төрөлжүүлээд аялал жуулчлал, мал аж ахуй, үйлдвэрлэл, жижиг дунд, газар тариалан эрчимчсэн одоо фермерийн аж ахуйнууд гахаа дахиа үнэ одоо юу гэдгийг ингэний ферм одоо хамгийн сүүлийн үед одоо маш их одоо эрүүл мэнд ажил бүгд. За ийм байдлаар одоо явах зүйл бол зайлшгүй тулгарч байгаа. За дараагийн асуудал гэх юм бол энэ ер нь өмнө говь гэхгүй орон нутагт тулгарч байгаа бас нэг энэ шийдчмэр зүйл бол орон нутгийн эрх мэдэл гэж байхгүй. Одоо бид энэ уул уурхайн ялангуяа лицензийг олгоход заавал одоо тэнд амьдран сууж байгаа багийн иргэд, сумын иргэд аймгийн хурлаас одоо зөвшөөрөл авч байж тэд нар зөвшөөрөөгүй бол өгдөг байхаар. Тэгэхлээр одоо дээрээсээ зөвшөөрөл авцгаа гэж ажиллаа хэлж байдаг бид нар мдэггүй байна. Тэгээд үйл ажиллагааг нь хэрвээ зөвшөөрөл аваа явж байгаа бол үйл ажиллагаа зогсоох хэрэг нь бас тэр орон нутгийн иргэдэнд баймаар. Тэгжүүж эн чинь одоо зөв зохистой бас ард иргэдээ сонсож явахгүй бол өнөө маргаанууд чинь бий болоод байна л да. Малчид иргэд уул уурхай тэр бүтээн байгуулалт хийж байгаа улсуудын хооронд маргаануудыг бас их тарьж байна. Тэгээд үүний одоо гол уршиг нь энэ байгаль орчин сүйтгэх, хөрш эвдэх ийм одоо асуудлууд байх. Энэ асуудал бол тулгарч байгаа. Энийг бол ер нь эрх зүйн хүрээнд бас нэлээд одоо нухацтай яар шийдэхгүй болохгүй асуудал. Дараагийн нэг 3 дахь тулгарч байгаа асуудал бол энэ
төсвийн хувьд манайх их нэгдмэл байгаад байна. Тийм учраас энэ орон нутгийн төсвийн эрх мэдлийн нэмэгдүүлэх одоо зайлшгүй шаардлагатай байна. Тэгхийн бол бид одоо өөрийнхөө аймагаас олж байгаа орлогын тодорхой хувийг аваад үлдчихдэг бол энүүгээрээ одоо бид тэр утга усчлуулах ажил, тэр замаа тавьж одоо тоосчлтыг байхгүй болох ажлууд. Тэгээ иргэдээ энэ утаагүй болгоход зориулсан тэр одоо миний түрүүний ярьсан тэр одоо янз бүрийн халаагч хэрэгсэл, тэр дулааны шугам татах, тэр түвшний үйлдвэр барих зэрэг энэ төслүүдээ бол бид нар өөрсдөө хэрэгжүүлээд ингээ хүмүүсээ бас эрүүл орчинд амьдруулах, сургууль цэцэрлэг эмнэлгээ сайжруулах одоо боломж бүрдэнэ. Тийм учраас энэ төсвийн төвлөрлийг бас сааруулж орлого олж өгж байгаа аймагт тодорхой хувийг нь бол дөрвтойхон шиг буцааж өгж тэр сумын хөгжил, багийн хөгжилд нь оруулдаг байх нь чухал. Ийм асуудлууд бол тулгарч байгаа. Аймгийн хөгжлийг яаж харж байна? Гүнч одоо мэдээж тэр том аймгийг удирдах байгаа сайн сайхан гэргээгээр л харж байгаа л үү. Үнгүй аймгийн сайхан одоо хөгжил нь ойрхон байна уу? Та яаж хардаг вэ? Манай аймгийн хувьд бол одоо 2020-оос 2030 гээд хөгжлийн хөтөлбөрийг одоо яг эд бид нар хийж байна. Ирээдүйн 10 жилийн одоо хөгжлийн хөтөлбөрийг хийж байна. Ирэх 4 жилийн одоо энэ сонгуульд оролцох, орон нутгийн сонгуульд оролцох мөрөө хөтөлбөрөө хийж байна. За ингээд одоо том төвшөнд ярих юм бол энэ одоо алсын хараа 2050 гээд одоо Монгол улсын одоо хөгжил 2050 он хүртэл хөгжлийн хөтөлбөр батлагдлаа. Ингээд олон хөгжлийн хөтөлбөрүүд батлагдаа. Энтэй уялдуулаад бид хөгжлийн хөтөлбөрийг 4-10 жилээр хийж байгаа. Ер нь бол би өөрөө ойлгохдоо хөгжил гэдэг бол нэгдүгээрт ер нь хүн юм гэж. Нэгдүгээрт бол ард иргэд нь эрүүл инх байх хэрэгтэй юм байна. Тэгжиж одоо цаашаага ажиллаж амьд. Хоёрдугаарт боловсралтай байх хэрэгтэй. Гуравдугаарт гэх юм бол ажилтай орлоготой байх хэрэгтэй юм байна. За энэ гурав одоо бүрдсэн өвчнгүй, эрүүл саруул, тэгээд сайхан мэдлэг боловсралтай, тэгээд ажил төрөлтэй, цалин мөнгөтэй байхад бол хөгжил гэж ойлгоход. Хөгжлийг одоо би нэг сүрхий том өндөр байшин гарвал төсөөлмөргүй байгаа юм. Тэгэхдээ бүтээн байгуулалт байх шаардлагатай. Хүмүүс сайхан орчинд ажиллаж амьдрах хэрэгтэй. Тэгэхээр энэ гурван зүйлийг одоо бүрдүүлэхийн төлөө цаашдаа бодлого юмнуудаа боловсруулж өнгөрсөн жил хугацаанд ч гэсэн 4 жилийн хугацаанд эднэр л анхаарсан. Эрүүл мэндийн байгууллагуудаа маш одоо техник бааз суурийг нь хүчирхэгжүүлсэн, барилга байшингийн шинжилсэн, тоног төхөөрөмж сайтай болгосон, эмч нарыг гаднаас одоо урьж авчирч ажилуулж байна. Өөр аймаг хотоос өөрсдийнхөө эмчийн нийгмийн асуудал, сургалтын асуудлыг орон нутгийн төсвөөс шийдэж байна. Болжгүй л Улаанбаатар руу ирэхгүйгээр аймагтаа онцлуулаад эмчлүүлчих хэмжээний багаж тоног төхөөрөмж эмч нарын бэлтгэж байна. Хоёрдугаарт нь улс хурлын байгууллагыг бол сайжруулах дээр хүүхэд, эцэг эх, багш, сургууль, тоног төхөөрөмж, барилга байшин руу нэлээд хөрөнгө оруулалт хийснийх өнгөрсөн жил бол бид аймагуудад хэрэгүүлсэн. За ажил орлоготой болгох дээр бол одоо уул уурхай бусад компаниудаа жил бүхэн ажлын байрны нээлттэй өдөрлөг хийгээд ингээд одоо хүмүүсээ нэлээд ажилтай болгосон. Одоо бол 17 онд анхны ажлын байрны нээлттэй өдөрлөг гадаад талбай дээр хийхэд 11,000 хүн ирж ирсэн. Ингээд бид одоо ажилд тодорхой хэмжээгээр авсан. Зарим мэрэгжил ур чадваргүйг нь политехник коллеждаа сургаад ингээд ажилд оруулж яваад 3 жилийн дараа бол улсын хэмжээнд хамгийн бага ажилгүйдлийн түвшинтэй болсон. Өнгөрсөн жилийн ажлын байрны нээлттэй өдөрлөгөөр бол ер нь 1000 хүрэхгүй л хүн ирсэн. Тэгээд ихэнхдээ ирж байгаа хүмүүс нь бас ажил их голж байна манай залуучууд. Тэгээд одоо зарим нэг нь одоо анкет бөглөөд ингээд ажилдаа орж байгаа. Ялангуяа энэ биеийн хүчний хөдөлмөр хийх одоо ажлууд дээр ер нь хүн олдохгүй байна. Бүтээн байгуулалт, зам талбай, барилга дээр ажиллах хүн олдохгүй зарлаад л байгаа. Хүмүүс ирэхгүй байна. Бусад аймаг хотоос очиж байна. Энэ уул уурхай дээр маш олон ажлын байр байна. Бас тэн дээр очихгүй байна. Тэгээд одоо биеийн амар харсан одоо ийм ажлуудыг бас тэгээд дээрээс нь энэ мэрэгжлийн ур чадвар алах. Одоо ер нь энэ мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төв, политехник коллежид одоо залуучууд маань сурмаар байна. Бүгдээрээ их сургууль руу явчаад байна. Тэнд яг нөгөө фронт дээр ажиллах тэр одоо хүнд машин механизм, оператор, гагнуурчин, тогооч бол олдохгүй шүү. Зарын групп одоо дүүрэн л тийм. Одоо тэр үетэл
нэг ямааг малчид өөрсдөө ямаагаа самнахгүй байна. Хүнээр самнуулж байна, зар тавьж байна. Тэгээд нэг ямааг 6,000 төгрөгөөс 7,000 төгрөгөөр одоо самнуулж байна. Өдөрт чинь 10 ямаа самнахад 60-аас 70,000 төгрөг. 20 ямаа гэх юм бол 120-30,000 төгрөг бол. Тэгэхэд хүн олдохгүй байна. Өөр аймаг хотоос одоо хүмүүс прогонтой очиж ингээд айлуудын ямааг самж явж байна. Гэт энэ одоо боловсрол бүгдээрээ нийтлэг нэг тэр одоо ингээд яг нэг уурхай одоо энэ IT-ийн чиглэлийн одоо гол ажлууд хөмөр зам байна, дулааны станцууд байна. Энэ дээр хүмүүс авах одоо хүүхдүүд маань олон улсын банк санхүүгийн мэргэжилтэй айл, энэ олон улсын татварг айл гэж байна. Эдийн засаг гэхэл одоо тэгээ бизнесийн удирдлага гэж одоо тийм хөө мэргэжлүүдтэй л одоо байна. Яг одоо нөгөө эмч, сувилагч тэр одоо техник хөдөлмөрийн одоо багш, цэцэрлэгийн багш, байгууллага сүүби, багангийн багш ч гэдэг юм уу. Тэр дулааны инженер, зам гүүрийн инженер энэ бол одоо олдохгүй байна. Тийм учраас энэ ирээдүйд эцэг эхчүүд одоо сургууль төгсөж байгаа хүүхдүүд маань бас энэ чиглэлийн ирээдүйдээ 40-50 жил лав өмнө аймагт энэ том бүтээн байгуулалтанд дагаад энэ инженерийн суурьтай мэргэжлүүд их эрэлттэй байх гэж бодож байгаа. Тийм учраас энд рүү бол нэлээд залуучууд маань анхаарах хэрэгтэй. Орон нутгаас ч гэсэн энэ чиглэлийн мэргэжлээр явах хүүхдүүдийг бид дэмжиж байгаа. Тухайлбал одоо сургуулийн төлбөр дээр нь тэтгэлэг хөтөлбөр зарлаад орон нутгаас бас дэмждэг. Одоо тухайлбал хамгийн дутагдaltaй сувилагч, цэцэрлэгийн багш. Тэгээ энэгээр явж байгаа хүүхдүүдийг одоо бас хөдөө аж ахуйн малын эмч бас их дутагдaltaй байна. Эдгээр дээр 8 засаг даргын тэтгэлэг хөтөлбөр гэж зарлаад явуулдаг. Тэгээ өнөөдрийн байдлаар Улаанбаатар хот бол нэг 120 хүүхэд тэтгэлэг аваад ингээд сурч байгаа. Мөнгө гэж таныхаар юу вэ? Мөнгийг бол ер нь ч одоо багаасаа хүмүүжилт юм уу нэг шүтдэггүй бид нар. Мөнгнөөс илүү одоо үнэт зүйл байна. Тэгэхээр мөнгө бол ер нь цаас гэж ойлгоход бол. Хамгийн гол нь одоо энэ мэдлэг, чадвар, боловсрол дотроо одоо энэ гэр бүлийн суур хүмүүжил, эцэг эхийн одоо хүмүүжил, дээрээс нь энэ багш нараас боловсролын системүүдээс олж авсан боловсрол. Тэгээд дээрээс нь ажлын дадлага туршлага 3 бол одоо ер нь мөнгөөр худалдаж болохгүй учраас мөнгийг тэр түүний хажууд бол мөнгө бол цаас шүү дээ. Тийм учраас эдгээр чадваруудыг, туршлагуудыг, боловсролыг хүмүүжлийг олоод авсан байхад бол мөнгө өөрөө аяндаа энийг дагаад босоод ирнэ л дээ. Тийм учраас эхлээд энийг нь сурч байж дараа нь мөнгөний одоо ярих ёстой л гэж боддог. Тийм учраас залуучууд маань юу бити одоо мөнгө төгрөг материалын зүйлийг хиндэн тавиараа гэдэг л ийм л зүйлийг одоо дүүнэртээ одоо ажлынхандаа залуучууд хэлдэг. Амьдрал таныхаар юу вэ? Миний бодлоор ер нь утга учрал байх гэж бодож байгаа. Ингээд бидний урилгыг хүлээн авч нэвтрүүлэгт манд хүрэлцэн гэж оролцсон танд маш их баярлалаа. Тэгээ таны цаашдын бодол санаж яваа бүхэл энэ ажлууд чинь сэтгэжлэн сайхан бүтэх болтугай гэж хүссэн өрөөё. За баярлалаа. Танд бас ажлын их амжилт хүсье өрөөё. Баярлалаа. За баярлалаа. Зүүн асфальт нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар инхүү өндөрлөж байна. Манай өнөөдрийн нэвтрүүлгийн зочноор Өмнөг аймгийн засаг дарга Нанзадын Наранбаатар хүрэлцэн гэж оролцлоо. Та бүхэнтэйгээ дараагийнхаа нэвтрүүлгээр эргээд уулзтлаа. Түр баяртай.